За 113 альбом listening party эхэлсэн. Бүгдээрээ 113-аа сонсоцгооё. Тэгээ 113 шинэ альбом гарсан байгаа. Тэгээ Монголд, тийм ээ, артистууд альбом хийнэ гэдэг бол аймар том W. Альбомын шаардлага байхгүй, гэхдээ альбом хийнэ гэдэг бол аймар гоё. Тэгээд тэгээд энэ клипний биш ээ, дуунуудын нэр нь дандаа Монгол хамтлагууд юм шиг үлээ. SNI, Nikiton, Булсара, Татар, Gangsta Service, No Name, Дөрвөн зүг, Хонх, A Sound гэдэг. Тэгэхээр бүгдээрээ энийг сонсноо. Энэ альбомыг сонсно. Let's go, SNI. SNI. Гошин SNI Гошин хийсэн хай Госон хийсвэр mind. Full house diesel най. Дуусан унган дэвсэл хайн. Дуудсан өдөр минь эрдний баяр. Цустай нутган эцгийн хайр. Худлаа пстан эцгийн хайр. SNI Ясанда shy till I die. Цэжин хүндий dead inside. Жингийн гөлөг шиг рэпрүүд баяр. Жижигхэн мөрөөдлийн Facebook like. Шивэртэй өгүүлбэр дил сул райм. Зэвэрдгүү хөдөлгүүр айсо ям. SNI хамаг бай. Эргэн тойрон миний гараа West Coast. Гачааж энэ бүх bitch coast. Шилээр нь гудардаг шившигтэй нь худалдаг. Йоо, энэ beat юу вэ? Энэ beat яагаад байгаа юм бэ? Энэ ямар аймар beat вэ? Шид нүдний шид тоос савлаад гараамлан хараалын үг салавч Beat аймар тараасны мөнгө trap шаан яг чоконо шиг тэдний rap нохо порно шиг зүгээр хоолой чивт. Мэдэр миний новшин хасдаг гүр огшин цоошин төвшин гажага татаа би татагаа хийс ганчаараа зодоо би газартай дэвс яларч хип хопын гадуурн шээс ятарч гомоноо татвараа хийс лаш гам нааш зүгээс гिचаж гачаж гачаж лаж 24 цаг орон гар такс орон нутаг зүг мутас тас ард урдас зон нутаг зүүн нутаг. Йоо, энэ аймар beat байна. Fuck. Okay. Яа, SNI good. Lyric нь би яхаа сая хальт сонссон. Тэгэхээр ер нь сонссон. Lyric болгон дээр нь яримааргүй байна. Одоо бол lyric нь ч таалагдж байна. Яг л 113 үгнүүд байна тэгээд. I would say 10-аас 8. Yeah. На Spotify, тийм ээ, хараал эзэн реклам. Мансуурлын beat шааж байна. Бараг. Би 10-аас 8 гэж өгнө. За, хоёр дахь дуу чат Никитон 3 минут. Энэ арай урт юм шиг байна. Арай гоё сонсогдож байна. Тэгээд бараг хамгийн их сонссон дуу Никитон биш үү? Юу вэ? Тийм биш. Full House album 113 Никитон track number 2. Let's go. Никитон. Дандаа чамтай хамтаа эгээ зөндөө хичээсэн. Аа, энэ дуу юм биш. Баглаад уцаа салгаад явцсан жинхнээсээ. Шалтгаан хэлсээр залхаал өстэй худлаа энээсээ. Одоо л нэг юм боллоо гэтэл буцаал эхнээсээ. Чимэг чимэг тас нэмэх нэмхийн хасах зөрсөн нэгнээсээ. Шалихгүй зүйл болохоор сална гэж уйлдгаа сурсан ээжээсээ. Өвөрхийс чамайг үгүй хийсэн ч нууцхан хүлээсэн. Сансан үнсэн чамаар би дүүрсэн ч дуусгаад үлдээсэн. Сэтгэл засдаг найз. Хоосон пивний лааз хэлдэг үг минь хайж. Харин чи бол цаас модноос унсан навч миний дотроос зугтуу яаж. Чамгүй өдрийг давж согтуу хан руу уцаа савж. Холбоо тасарлаа. Бодсоор ядарлаа. Аха. Толгой задарлаа. Аха. Чи бороо шиг асгарнаа. Аха. Саатуулах байр шиг нь ядруухан хайр. Явхаас өмнө гац нүд рүү минь хар. Амлаж арга төвч үүд рүү ярам. Араас нь гараагүй би өөдгүй шаар. Өвтгөнө чамайг өгдөг хайр чинь өмдий чинь тай чинь үгээрээ май чинь өөрөөсөө айж чинь өнгөрснөө харснаа өөр хүний өвөр чи үүрээ заснаа үнэрт нь даснаа өнгөөл нь арьсаа би өдөржин гадуур явж авхан дансаа шартан ганцаар саяхан ланзаар нэгэндээ хатургаа салснаа саналаа чамд. Энэ нөгөө нэг за sorry заяа, цосоос нь уучлаарай. Нөгөө нэг application дээр ороод исэн алдар ахын тоглосон нэг кино байсан шүү дээ. Нэг нөгөө нэг бузар биш ээ. Балиар авга ах ч билүү. Тэрэн дээр тэрний soundtrack-ыг. Soundtrack болж оруулсан дуу байна те. Баглаад явцсан гин дүгнэ чамайг өгдөг хайр чинь өмдий чинь тай чинь үгээрээ май чинь өөрөөсөө айж чинь өнгөрснөө харснаа өөр хүний өвөр чи үүрээ заснаа үнэртэн даснаа өнгөөл нь арьсаа би өдөржин гадуур явж шавхан дансаа шартан ганцаа саяхан ланзар нэгэндээ хатургаа салснаа саналаа чамд хамбаглаад явцсан гинтл зулгаач малтан гимшил нэхэж. Spotify, yes. Чад гიშгэлээч зугаалцаж ханлаа гэсэн шиг л Дандаа чамтай хамтаа бай гэж. Зөндөө зовоосон. Аа, биш. Хувцаа баглаад утсаа салгаад явцсан жинхнээсээ. Шалтгаан хэлсээр залхаал өстэй худлаа энээсээ. Одоо л нэг юм боллоо гэтэл буцаал эхнээсээ. Аа. Хараасан үүдүүдийг хураасан шүлсэн дурсаа живчихсэн. Зөндөө хитгсэн зүрхий чинь атгсан ч унагаад ивчихсэн. Дарагдсан асуултанд тархи минь гашлан уужил тайвшран худлаа байшлнаа. Хайрлсан хосуудыг олсонгүй хайгаад хулгайд алчихлаа. Холбоо тасарлаа. Бодсоор ядарлаа. Толгой задарлаа. Чи бороо шиг асгарнаа. Клип. Будаж гангалнаа. Нефт нефт. Бодож гансарнаа. Гэнэт гэнэт бодис асгарнаа. Гэрт гэрт буудал тасарнаа. Shit. Дандаа чамтай хамтаа бай гэж зөндөө хичээсэн. Хувцаа баглаад утсаа салгаад явцсан чихнээс. Шалтгаан хэлсээр залхаал өстэй худлаа энээс. Одоо л нэг юм боллоо гэсэн чинь бүх юм буцаал эхнээс. Бодол минь хар, хотын шөнө цагаан. Дотор минь улаан нулимс шиг заваан. Гомдол шиг өндөр бас өдөр шиг урт. Өөрөөс минь их хайртай ч өчигдөр үлд. 10-аас 8, 10-аас 8. Эхний хоёр дуу хоёулаа 10-аас 8 байлаа. Булсара track number 3. Булсара. Ooh. Аль ба богто. Ахта аяглаад өгдөө. Алив баба охидоо ахдаа аягалаад өгдөө. Oh my God. Аль ба богто. Ахта аягалаад өгдөө. Аль баг багаар тогтоо нөхдөө. Барахад л цогшаая. Баба охидуудын папа барбабыг нүхлэн тайзан дээр бүглэн. Баба охидуудын папа. Баба охидуудын аав нь гэж шít. Баг багаар тогтоо нөхдөө. Барахад л цогшаая. Баба охидуудын папа барбабыг нүхлэн тайзан дээр данхаараа бүглэн. Тавтай ард хордон цутан мөнгөс бусан цүнхлэн юу биг нар жаргал аз жаргал эхлэн. Өнөөдөр нэг камерт шаамаран давай. Үүр дээр нь бүгж эсвэл өлөгч минь бабай. Бандаашгүй банслаа шууд углна. Баяа айлын бантар охтой барби шиг тоглоно тухлана. Баяа айлын Барби шиг охидуудаар Баба охидоо. тоглоно. Ахта аягалаад өгдөө. Аган баба охидуудын гага цуг болд. Шөнө дундын цагаар супермен болд юм агаан болдгоор босчин болж чиний поныг тонгоолго порч онгоолгон тоолж 32 цагаан хонг гэрт арьсгүй заваан хог. Хотын шөнөөр улаанууд нь лам Охидын өврөөр дулаа ябас мянгалан 7 хоног гадаан суулга олон хог сав хоёр бүгэл 25 сорт гүрвэл нохон зам намаа. Аль баба охидоо. Ахта аягалаад өгдөө. Надад цагаар тогтоон байвал мань зүгээр замдаа шаачнөө. Ха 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 10-аас 9, 10-аас 9, 10-аас 9, 10-аас 9 Татар. Let's go. Track 4, track 4. Байрны потвол машины зогсоол саадны зодооны дуудлага протоколгүй дүүргийн шүүхийн тогтоолын 27-гийн нэгээр 20 мэдээж гэрийн үүдний завсар үлдээсэн насны хагасыг аль дээр нь тусыг амь дээр нь түший би буцааж хогийн цэгийн. Өвчтийн төвийн аль нэг тоодод нэрсийн тоолгод хэлсээгүй дэмий хүнд гар дээр минь бүлэг ёндо бойс ферми мөхөрнүүд нервийг хөдөлгөн нэглэг хөрөнгө ярьсан өрөмний өт рэпнинг инээдмийн хөтөлбөр. Балмад ангийн эндхийн хамгийн эрсдэл хэрцгий лагаан намайг дагаад цэнгэдгийн гудамны лигийн бохир нэхий арьс ширний цэхийн үнэр. Өөрийгөө яг лидер байсан гэдгээ хэлж шít энэ дээр. Ангийн хамгийн эрсдэл, хамгийн тэнэг, хамгийн атмаа тэр гөлөгч намайг дагаад цэнгэдгийн. Йоо. Саяных бол аймар. Яг миний цай биш. Хотын төвийн аль нэг тоодод нэрсийн тоолгод хэлсээгүй дэмий хүнд гар дээр минь бүлэг ёндо бойс ферми мөхөрнүүд нервийг хөдөлгөн нэглэг хөрөнгө ярьсан өрөмний өт рэпнинг инээдмийн хөтөлбөр. Балмад ангийн эндхийн хамгийн эрсдэл хэрцгий лагаан намайг дагаад цэнгэдгийн гудамны лигийн бохир нэхий арьс ширний цэхийн үнэртэй орон гэр гийнхэн аргагүй нийтийн арьсны сарвч шээдгийн. Үу ёо ёо. Дийлдгийн дэлгүүрээс ганц юм зээлдгийн хоосон дөрөв цэвэрлсэн хэрэгтэй хэлцээр хэрүүдийг хонсон гэж сонсон инээлтэн хонхрын луугар аргатай жижигхэн лөөвөр цэвэрхэн шидэг шоронгийн даргатай шивнэлсэн сурагтай. Асуудал биш ахан дүүс асуудалгүй араас хутгалж мөн алнууд минь ааш хөдөлгөө удаатай сиги унаатай тэндгийн даргар амны дээдхийн татж аваад нээдгийн нээдэг хийхи левч хөхи сэж бүх эргүү гिचинүүд хичээлээс хийдгийн боловсрал гадаад хэлгүй орчин суугаа харьяалгүй гарууд пэвтэй ягийн хамгаалтгүй орон сууцыг орны гудсыг ухсан эсвэл хэрэг бухсан гэх мэт олон нууцыг сэжигтэн 113-ын хавт тэргийн хууцыг нээхэд бичигдсэн нэгэн мөр бол like music. Монголоор орчуулах юм бол шаагаад дуусга. Миний холбоотууд хормойнд хор тавдар салаавч тоосго нэмэх хасах аргачлал нэвширсэн архидалт нэр дэвсэн авилгачид эдгээрээ хэвдсэн ардчлал болсон хан манданд байхгүй суурсан хам бас агш дуурсан ам. Миний бөгсөө чирсэн зам хөгшөөн бараг л үхчээл сэрсэн юм. Suck my dick suck your music шаардах цэг underground шалны чиг 113 амбоксын мэдэл өсөсдөг 5-1 1. Йоо, энэ зүгээр ямар яг юу яг би яг юу гэж тодорхойлох юм бэ? Яг энэ зүгээр ингээд яг тэр нэг юм одоо юу гэх юм бэ, нэг бузар муу муухай хамгийн заваан хамгийн новшин амьдралыг үгэлж байгаа юм шиг санагдаж байна надаа. Энэ бүр яг дуулж байгаа яг тэр лирик нь яг юу дуулаад байгаа юм бэ вэ та бүр амьдралдаа сонсож байгаагүй юм дуулаа шаагаад байгаа юм. Гэтэ манай хүний амьдрал нь яг өөрийнх нь амьдрал нь яг ингэж өрнөсөн, яг өөрийнх нь туулсан юмнуудаа л яг ийм дуу болгоод байна те. Тэр бол аймар байна. Саяхан дээр 10-аас 8. Gangsta Service. Доотлын бичлэг хэрэгтэй байгаа шүү дээ. Амрыг гэрийн нөхөр цагтаа ямар хэрэг тарав. Ардаа ман чинь ажилтай хүн чухал биш бол тарав. Авистам цамц тавьж мэгүүлэг биш шанав. Шаа цагтаа намайг яах юм бэ? Амрыг гэрийн нөхөр цагтаа ямар хэрэг тарав. Ардаа ман чинь ажилтай хүн чухал биш бол тарав. Авистам цамц тавьж мэгүүлэг биш шанав. Шаа цагтаа чи намайг яах юм бэ? Шаа цагтаа Түгжирсэн дөрвөн замын уулзвар. Шаа цагтаа Хөдөлгөөн тэргүүл хүүхдэд цэргийн үйлдвэр. Шаа цагтаа Хэлэлцэг хугацаанд дууссан авилгын гэрч. Шаа цагтаа Надаа нэг одоо нөгөө нэг юм чанаргүй дээр үеийн бичлэг байдаг шүү дээ. Нэг одоо нөгөө нэг VHS type нэг гэх юм уу? Яг нэг team клип тохирохоор сонсогдож. Одоо нэг voice нь ингээд нэг юм радионы ч юм шиг утсаар ярьж байгаа ч юм шиг сонсогдож байгаа биз. Тэгмэд VHS гэдэг чинь яг юм та нар тэрийг мэдэх үү? Яг мэдэхгүй л ах л та. Тийм ээ. Та нар мэдэхгүй л ах, би та нарт гэхдээ харуулъя. VHS image. Одоо нь яг нэг иймэрхүү type-ны клип тохирохоор санагдаж байна. Угаасаа дуун чиг тэг сонсогдож байна. Let's go. Let's go. Let's go. Төрийн барьдаг архины чэйж. Шаа цагдаа Онсон найзаа дэвсэх төвшин баяр. Шаа цагдаа Дуусах болгон дуучаа зоддог новшин хайр. Шаа цагдаа Даргын бүс дасан сэтгэл уянгийн дуу. Шаа цагдаа Ардын намын үлгэрийн цаг утаагүй зух. Нүүрсний хулгай хамсаад дайсны тагнуул. Yeah, muffled, yeah. Түр засагтаа найзын шагнал. Их сурвалжил баталгаагүй Facebook-ийн сисар. Энэ тэндийн ивент хийсэн чэйжлүүд юм уу писта. Нөхөр цагтаа ямар хэрэг тарав. Ардаа ман чинь ажилтай хүн чухал биш бол тарав. Авистам цамц тавьж мэгүүлэг биш шанав. Шаа цагдаа чи намайг яах юм бэ? Амрын гэрийн нөхөр цагтаа ямар хэрэг тарав. Ардаа ман чинь ажилтай хүн чухал. Тэгээ гудамжны яг амьдралын талаар бол аймар дуулж байна манай хүн. Аймар өгүүлж байна гудамжны талаар. Энэ альбомыг зүгээр binge watch сонссон. Одоогоор тийм ээ энэ жоохон сонин гэсэн тийм ямар ч дуу алга энэ ч. 5-аас 5, 5-аас 5. Let's go, no name. 6. Харин Subway угаасаа нөлөөлнө шүү дээ. Subway тавьсан нь хэрэгтэй байгаа шүү дээ. No name 113. This shit goes hard, yeah. Уучлаарай жүжүүлэг. Угсруулаа тамхи цог унагаан. Уралдацгаан талхны зах зулгаан. Улаанбаатар тарианы зүг палиган. Уучлаарай жүжүүлэг. Уралдацгаан талхны зах зулгаан. Угсруулаа тамхи цог унагаан. Улаанбаатар тарианы зүг палиган. Асуудал нэмдэг энэ зүүд биш ганцаардал. Асуултын тэмдэг тэнцүү галзуурал. Өөртөөгөө ам зөрөөл ганц нэг шүлэгний ёроол тал тамхи соруул. Үнэхээр хайртай бол харуул халамцуу ирэхэд минь оруул. Эсвэл газар дээр үнсээд явуул. Найз нар минь намайг сайн хүн байсан гэвэл худлаа. Шаасан дандаа хандлага. Угсруулаа тамхины цог. Биетийнх нь ард нь явж байгаа нэг Улаанбаатар тарианы зүг тэр нь аймар байна. Асуудал нэмдэг энэ зүүд биш ганцаардал. Асуултын тэмдэг тэнцүү галзуурал. Өөртөөгөө ам зөрөөл ганц нэг шүлэгний ёроол тал тамхи соруул. Үнэхээр хайртай бол харуул халамцуу ирэхэд минь оруул. Эсвэл газар дээр үнсээд явуул. Найз нар минь намайг сайн хүн байсан гэвэл худлаа. Шаасан дандаа хандлаа жаахан амьдарчаад би унтлаа. Явхдаа гэрлээ унтраа. Харин эрэхтэй заавал залаг хүнд хэрэгтэй юм надад алга. Өөрийгөө л гэмтээх гарын авлага өөр хийж мэдээгүй би арын алба. Мансуура шаналх бачуура чарлах гашуунаас нь амтлах залуунаас гэдэг нэртэй хамтлаг. Ялах, ялагдах, ялгаагүй гэдгийг ядрах үедээ ялгах 113 бол авлага. Өнөөдөр бурхан гэж өлөгчингүүдийн өгзгөн гэгэрч өвчний паркат салтааг нь эдгэн гэж нар сар эргэж нандаа салтаагаа дэлгэж ялгацаа энэ тэнд гээж үнэхэрлөө штэ дэлхий ээж. Ярилцын хамуудаа сэтгэлээ нээж одоо бол миний ээлж орчуулгын зардал дээр хоншоор дутсан олон олон ардын бааtruуд харваагаас буцсан. Салсан харилцаа ядрах хоноггүй цадрах хорвоо дээр чинь дасаад удсан. Сайхан дурсамжуудаа л аялсаар байгаад хурдхан шиг тасраад унахсан писта. Уучлаарай жүжүүлэг. Угсруулаа тамхины цог унагаан. Уралдацгаан талхны зах зулгаан. Улаанбаатар тарианы зүг палиган. Уучлаарай жүжүүлэг. Уралдацгаан талхны зах зулгаан. Угсруулаа тамхины цог унагаан. Улаанбаатар тарианы зүг палиган. Парадах эсвэл шантрах үед бараадах цус таних хүмүүс архидах шалтаг алдах бүрт пэрэдэх цус тамхи нулимс бодисны гуниг бид хоёрын хаягдсан 5 хоног утасны завсар утасны дэвтэр дээрээс арилсан тэр охин амлсандаа хүрээгүй иргэний Йоо. Гөө тэгтээ энэ No Name энэ дуу аймар байна. Ард талд нь та сонслоо. Өө гэх нэг тийм хоолой тэр нь яг ингээ үйл явдлыг авч яваад байгаа байхгүй. Тэнгууд ингээд манай хүний хурдан өгүүлж байгаа нь яг энэ бүр аймар track байна. Би энэ бол 10-аас 10 өгмөр байна. Тэгээ thank you for the 69K man. Өнөөдрийн biggest юу өнөөдөр өчигдөр уржигдар тэрний өмнөх өдөр энийг ахиа сонсъё. Энийг ахиа энэ бүр энэ баг миний ой чат би зөвөр үнэнгээ хэлье зөө. No dick riding тийм ээ. Би ингээд зүгээр яг ингээ үнэхээр таалагдж байгаа юмаа хэлэхээр зүгээр ингээ хүн тал засах ч юм уу те ингээд долгионж ийн гэж бодогдоод байдаг биста 2024 онд 2024 онд би зүгээр л үнэхээр гоё санагдаж байгаа юм гоёор нь хэлж болох уу? Би энэ одоогоор 6 дуунаас надад хамгийн гоё no name санагдаж байна. Та нарын зүгээр чихэвчтэй сонсоорой заяа. Гуйж та нар дараа энэ альбомыг яг Spotify-аас чихэвчтэй сонсоорой. Please. Уучлаарай жүжүүлэг. Угсруулаа тамхины цог унагаан. Уралдацгаан талхны зах зулгаан. Улаанбаатар тарианы зүг палиган. Уучлаарай жүжүүлэг. Уралдацгаан талхны зах зулгаан. Угсруулаа тамхины цог унагаан. Улаанбаатар тарианы зүг палиган. Асуудал нэмдэг энэ зүүд биш ганцаардал. Асуултын тэмдэг тэнцүү галзуурал. Өөртөөгөө ам зөрөөл ганц нэг шүлэгний ёроол гал тамхи соруул. Үнэхээр хайртай бол харуул халамцуу ирэхэд минь оруул. Эсвэл газар дээр үнсээд явуул. Найз нар минь намайг сайн хүн байсан гэвэл худлаа. Шаасан дандаа хандлаа жаахан амьдарчаад би унтлаа. Явхдаа гэрлээ унтраа. Харин эрэхтэй заавал залаг хүнд хэрэгтэй юм надад алга. Өөрийгөө л гэмтээх гарын авлага өөр хийж мэдээгүй би арын алба. Галзуураа шаналх бачуура чарлах гашуунаас нь амтлах залуунаас гэдэг нэртэй хамтлаг. Ялах, ялагдах, ялгаагүй гэдгийг ядрах үедээ ялгах 113 бол лавлах. Өнөөдөр бурхан ивэж өлөгчингүүдийн өгзөг нь гэгэрч өвчтөе парка салтааг нь эдгэн гэж нар сар эргэж нандаа салтаагаа дэлгэж ялгацаа энэ тэнд гээж өмхөрлөө штэ дэлхий ээж. Ярилцын хамуудаа сэтгэлээ нээж одоо бол миний ээж. Одоо зардал дээр хоншоор дутсан. Олон олон ардын бааtruуд хорвоогоос буцсан. Салсан харилцаа ядрах хоноггүй садар хорвоо дээр чинь дасаад удсан. Сайхан дурсамжуудаа л аягалсаар байгаа хурдхан шиг тасраад унах юмсан писта. Яг манай хүн бол яг үнэн юмыг дуулж байгаа байхгүй. Одоо артистууд ингээл аймар хайр дуулаад ингээ сайхан болж утж байгаа юм дуулаад болж үтэхгүй байгаа бүх юм дуулж байгаа нэг хүн байна. Тэгээ дээрэс нь яг Suicide Boys олон хүний амийг аварч олон хүнд ингээд хань болж байгаа шиг <coughs> яг одоо тийм ээ энэ цомгийг сонсоод ёо my god гэд бүр тэр хүнтэй аймар хань болж байгаа тийм хүүхдүүд, тийм хүмүүс зөндөө байгаа ах гэж би бодож байна. Уучлаарай чүүчүүлэг. Угсруулаа тамхины цог унаган. Уралдацгаан талхны зах зулган. Улаанбаатар тарианы зүг палиган. Уучлаарай чүүчүүлэг. Уралдацгаан талхны зах зулган. Угсруулаа тамхины цог унаган. Улаанбаатар тарианы зүг палиган. Парад эсвэл шантрах бараад цус таних хүмүүс архи шалтаг алдаг бүр пэрэдик цус тамхи нулимс бодисны гуниг бид хоёрын хаягдсан 5 хоног утасны завсар утасны дэвтэр дээрээс арилсан тэр охин амлсандаа хүрээгүй иргэний үнэлэх эрүүжүүлэх ээжийн өглөх үр хөндүүлэх миний их орон хагацал хурдан харамсал ард нь нэг хором баярлаж гомдоод мансуур цогтоод салаад явахаар минь битгий та нар миний араас худлаа битгий санаа зовоорой заа юм. Яа. 5 хоног утасны завсар утасны дэвтэр дээрээс арилсан тэр охин амлсандаа хүрээгүй иргэний үнэлэх эрүүжүүлэх ээжийн өглөх үр хөндүүлэх миний их орон хагацал хурдан харамсал ард нь нэг хором баярлаж гомдоод мансуур цогтоод салаад явахаар минь битгий та нар миний араас худлаа битгий санаа зовоорой заа юм. Яа үнэ. Уучлаарай чүүчүүлэг. Писта би зүгээр аймар хогийн шааж байна. Би та нарт таалагдахгүй байна. Би золбин байна. Би лалрын байна тийм ээ. Би архичин байна. Би тамхичин байна. Би муу бүхнийг хийж байна. Тэгээд энийг зүгээр нүүрэн дээр хэлэлтэй пистагуудаа. Намайг зүгээр үнэнгээр нь хэлээ муу л да. Яасан миний царай сонин мөн. Би үсээ 10 хоног угаагаагүй байна. Яг үнэнгээр нь хэлэлтэй. Битгий худлаа намайг магтаад ингээ яг ингээ худлаа магтаалаас ингээд яг тийм хэсэг байгаа байхгүй ингээд тэрнээс залхсан хэсэг писта. Уучлаарай ээж нь хулиган ингээ тийм ээ сүүлд нь яг ингээд definition хэлж штэ. Би шүтүүлэх гэж ирсэн бурхан биш, би шүүгдэх гэж ирсэн буруутан. Би шүргээд л өнгөрөх цагийн зүв, би шүлэгшээ ундрах цагаан сүү 113 сонсдог нам. Oh my god. Анд нөхөрч алга ташаад алдахыг минь хүлээн 113 сонсдог нам. Окей. Угсруулаа тамхины цог унаган. Уралдацгаан талхны зах зулган. Улаанбаатар тарианы зүг палиган. 10-аас 10, 10-аас 10. No words to say. 10-аас 10. Аймар энэ. Аймар энэ. Аймар энэ. Аймар энэ. Энэ бол аймар байлаа. Ха, дараагийнх. Дөрвөн зүг. 3 минут дуртай хэд дэх дуу нь? 7 дахь дуу. Санчигны минь үзүүрт зангидсан бодлууд салхинд би залгилсан гудамжуудаас буудлууд миний төлөө сайныг хүсээ залбирсан буурлууд сан дурсан сан дүрсэн тэднээс сурсан зүйлүүд санчигны минь үзүүрт зангидсан бодлууд салхинд би залгилсан гудамжуудаас буудлууд миний төлөө сайныг хүсээ залбирсан буурлууд сан дурсан сан дүрсэн тэднээс сурсан зүйлүүд багын найз шиг дотно баян хошууны минь гудамж багчууд байна тужигнаж баяр дүүрэн угтана ар талын хашаанд ангуу охин 13-га тоолно авдрын дэргэд амраа эм алдарч ихэр жоорлоно банзан гудам ханаггүй дуудан бантан худсан багнаас нуурын хойшоо хар зам хүртэл хүндэл авсан ах нараас хэдэн бацаан хаан ч явсан хэсгийн байцаагч мэднэ хэлэхүү баясаа хосоогийн гэрт гизээ майжаад хэвтэнэ далан дээр цуглаад гартан тулаан нэгнээ хойноо хаяагүй сайхан цаг үе жаахан жаалууд муу нэрнээс зур гавьяагүй хамтын нэгээр тамсавс хар багын нөхөд минь зам салсан ч одоо хүртэл хамт л байгаа зүрхэнд минь дурсамж болоод дуусаж одон. 100-ын. Тороолт нүж олсон. Хайртайгээ тазар дээр үнсэн ханд маамал их гомдсон. Санчигны минь нүцүүрт лангидсан бодлууд салхинд би залхилсан гудамжуудаас буудлууд миний төлөө сайныг хүсээ залбирсан буурлууд сан дурсан сан минь дүрсэн тэднээс сурсан зүйлүүд. Миний баян шүү. Би чи баян шүү. Бүгдийг бурхан шүү. Аа, манай хүн заяа, зүгээр би үнний зүгээр gang зүгээр no name дээр нь шүү дээ тий. No name дээр баян уушгиныхаа бүх муу муухайг дуулаад дөрвөн зүг дээрээ бүх happy юмаа дуулж байна. Яг нэг аим сэтгэл нь сайхан байх үедээ дөрвөн зүгээ бичсэн юм уу? Ааш яг тийг санаж яг нэг юм ингээ хоёр талаас нь ингээ бичсэн юм шиг. Шинийг гоцоогүй шидэндээ цуглан шивэрний 8 2 нуглан шар дэлгүүрийн батук аригч шараа тайланга бацаан дэглэн шаалтуур сокко өвдгийн дэрлэн шагаа цаан хармаа нэг чинь усны худаг дээр уулзсан цагтаа зуны нартад бараг л фантам зүүн хашааны нуусан буланд зүүчиг өнгөрсөн дурсамж олон унасан газар угаасан бороо улам бид ийшээ уралсан шороо баян хушууны баян цагаан хорвоотой танилцсан аян замууд өссөн доошо хайрлсан дуу хүссэндээ хүрчээд хүн харж явна. Йоо. Миний баян шүү. Хүн хүссэндээ хүрчээд харж явна. Улам бид ийшээ уралсан шороо баян хушууны баян цагаан хорвоотой танилцсан аян замууд өссөн доошо хайрлсан дуу хүссэндээ хүрчээд хүн харж явна. Миний баян шүү. Би чи баян шүү. Бүгдийг Okay. Okay. Санчигны минь үзүүрт зангидсан бодлууд салхинд би залгилсан гудамжуудаас буудлууд миний төлөө сайныг хүсээ залбирсан буурлууд сан дурсан сан минь дүрсэн энэ бүгд тэднээс сурсан зүйлүүд. Одоо хоёр дуу үлдсэн байна. 18 418 гоё байлаа. Сонирхолтой байлаа. Next хонх бүр аймар ста vibe-тай шат юм аа. Okay, let's listen to it. Төөг манай member Ultra Max member ха. Thank you, bro. Энийг маа чи stream дуусснаас гөөв тоглоё. Тэхүү. Хонх 113. Ойрдоо минь ойр дутуу альбомны 8 дахь дуу сан хаяа найз нөхдөө санаа зов нь ярих болгонд архи усан ганаа минь байнга согтуу яаж угтав яг тэгж л үднэ баажитай байцаалт өгнө бачимдаа цээж өвдөнө хатнаатай уулзъя таньдаг цагдаатай байж магадгүй цаа чинь бодол давтаад болохол бахта гэ тууга минь дуугалсан хулгай цагдаа шиг амьдрал чи задлаа би муу авсан буруу явсан нуруу дарсан асуудлууд уралд авсан энэ дуу гарсан realist хоолой бичнэ микслэн долоо хэмжинэ ёндоо boy завх squad толгойн өвчин family business бол одооны хөгжим подвол шиг бүгчим хорвоогийн өдрүүд бол тоглоом биш хөгшин хүнээр дутаж үнээс зугтаж хүйтэн гудамж золбоох дээр л очино наяа чатар хаяа чин зовлонгоо тоочно болгодгол юм чин олдноо учрна хэний ч бүх сүнсээгүй мөнгө хүсээгүй Монголд үзээгүй холбоос. Underground King. Хууль бус сооштой хаалга тог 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 борхон зүрх минь түг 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 гоноо богон чиг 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 бугун цаг минь чаг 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 орой болгон хоёр болгон буур буур хорвоо дээр хоёр зээр жором жором мөнгө олохоор ажилласан сонссон бэ Spotify. Юм бодно амьдрал чанга чанга. Эр хүн гэдгээ батлан гэж хэл ам нэлийн татлан. Хүүхдүүд цэргийн зарлан шүүхтэр хэрэгээ задлан хэцүү шаацсан. Маргааш ажлаа хийнэ гэж худлаа шаан дахиад согтуу адьяг найз охиноос салцсан аль дээр үед аптекгүй үед дамжсан ахиж ирээгүй. Унсан хүүхэд уйлжлээ босгоос л хойш ухсан нүх шиг он жилүүд бодож байгаа шиг биш. Тавиулан нүд хариулан орц суугааж агаад хүнд ханиулан нүд аньсны тоолно. Олсноо хувааж аваад. Орц угааж байгаа хүнд хань болно гэж ёо. Гэхдээ яг зүгээр яг тийм юмны талаар дуулна гэдэг тэр санаа тийм ээ. Тэр ингээд яг тэр бодол бүр яг аймар өөр агаад байгаа байхгүй юу? Эр хүн гэдгээ батлан гэж хэл ам нэлийн татлан. Хүүхдүүд цэргийн зарлан шүүхтэр хэрэгээ задлан хэцүү шаацсан. Маргааш ажлаа хийнэ гэж худлаа шаан дахиад согтуу адьяг найз охиноос салцсан аль дээр үед аптекгүй үед дамжсан ахиж ирээгүй. Унсан хүүхэд уйлжлээ босгоос л хойш ухсан нүх шиг он жилүүд бодож байгаа шиг биш. Дүн тавиулан нүд хариулан орц суугааж агаад хүнд ханиулан нүд аньсны тоолно. Олсноо хувааж аваад уулзвар хүрлгүй хаягдаж үлдэнэ. Уйлах эрхгүй хайр гэж байдаг. Хөлийн чимээ тадрахад ядарсан үүрэн гэгээтэй гэрлүүгээ хадиргана. Мянган шүлэг татлагсан намхан ширээ шигээ сатгалан сэрээд мартагдсан зүүд биш би шинээр мандахсан бүр дээш. Болгүй зүрх минь түг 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 гоноо богон чиг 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 бугун цаг минь чаг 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 чаг. Орой болгон хоёр болгон буур буур хорвоо дээр хоёр зээр жором жором мөнгө олохоор ажил нь багасах цаг зав юм бодно амьдрал чанга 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 чаг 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 чаг. Хэрвээ заяа чи Баян уушууных бол чи ингээд 113-ийн аймар fan болж штэ тэ, 113-ийн тоглолтын бүгдэнгийн 113-тай холбоотой бүх юмыг нь очиж үз тийм ээ, бүх юмыг нь сонс, merch ямар нэг юм гаргавал тэрийг нь бүгдэнгийг чадхаараа тийм ээ сонс, тусалж дэмж тэгж байж тэр чинь яг fan base, тэгж байж тэр чинь яг underground гэдэг юм чинь ингээ үүсэж байгаа байхгүй тийм ээ. Яагаад ингээд underground гэдэг юм байдаг гэх юм бол мэдээж тэр fan base гэдэг чинь хамгийн хүчтэй, хамгийн бүр ингээд die hard хүмүүсийг хэлж байгаа байхгүй. Яг заавал mainstream <coughs> болоод тэгээд fan үүд алдна гэсэн үг биш л дээ. Чиний сонсож байгаа хүн чинь илүү сайн яваад илүү их мөнгө олвол тэр чинь гоё штэ. Ингээ. Арай яалч үгний уурхай байна. Dan Lyric энэ юмыг бичнэ гэдэг бас авьяас ордог байх. 10-аас 8 саяных. A Sound. Чаа сүүлчийн дуу. 113 113 Full House сүүлийн дуу. Харагдахгүй байна. Бүх зүйл утгагүй байна. Үхэл удахгүй байх. Үнэ үхэл удахгүй байх. Хоос тэр орон зай хэн нэгний надаас булааж байна. Үхэл амьдралын утга нь байна. Нэг л мэдэхэд үр цай. Маргаашгүй мэт амьдарч байгаа хүн мацаж гарахгүй доошоо хэтэрхий гүн алдаж онох бүрт араас татах хүнгүй цор ганцаараа шийтгэл хэтэрхий хүнд юу ч санахгүй байна. Бүх юм харанхуй байна. Бусдын хоёр нүрийг хараад сууж ин халамцуу байна. Хэрв салахгүй гэвч хэнийг ч үзэн ядахгүй. Яахан аргагүй би хэнд ч итгэж чадахгүй байна. Бүх юм өөрөө харанхуйгаар бүрхнэ. Хүчил төрөгчгүйгээр зогсож үлдээ. Зүг зэрэглээ дунд орж байна. Түүх нэмэгдсээр л хүмүүс бүгд бусдыг шүүгч тэнэглээд үхэл болгон нь чи юунд эргэлзэн вэ? Харагдахгүй байна. Бүх зүйл утгагүй байна. Үхэл удахгүй байх Дахиж уулзахгүй байх бид. Хоос тэр орон зай хэн нэгний надаас булааж байна. Үхэл амьдралын утга нь байна. Нэг л мэдэхэд үр цай бүхэл өөр цай. Надаа яг энэ дуун дээр хар цагаан өнгөтэй клип хийвэл аймар юм шиг байна. Би өөр чамд хамт байна. Окей. Зүгээр одоогоор бодож байна. Okay. W 113 аймар альбом байна. Oh my god. Сайн нэг шүлэглэл юм бичсэн байсан. 113 дуу бол ертөнцийн бараан талыг илүү харуулсан шид. Яг үнэ, яг үнэ, яг үнэ. Хаа. Аймар байлаа. Аймар байлаа. Everyone clap for 113 Choco. Thank you, Choco, for the 5K, bro. Thank you for the 5K. <coughs> Одоо Choco ингээ намайг анх энэ тийм ээ камеранд хэрэгтэй capture card гэдэг юмыг авахад аймар тус болж исэн хүмүүсийн нэг, тэгээд also clap for Choco. Аймар байлаа. За нэг дуртай дуугаа нэг сонсч доо. Хамгийн таалагдсан дуугаа дахиад нэг сонсч.